Сайн байцгаана уу, та бүхэндээ гэгээн өглөөний мэндийг хүргэе. Намайг Энхчимэгийн Золцояа гэдэг. За, би Сонгонайрхан дүүргийн Сүүмбэх төрийн бус байгууллагын гишүүн. Тэгээд 10 жилийн одоо 5 дугаар ангиас эхлээл өдөө хүртэл ер нь шүлэг бичиж байгаа. За, би балчир нас гээд нэг шүлэг энэ ахынхаа тухай, наац ахынхаа тухай шүлэг бичих гэсэн чинь ерөөсөө л хүүхэд насны дурсамжинд ах минь харагдаад, тэгээд хүүхэд насны шүлгэндээ ахынхаа тухай нэг ганц хоёр мөр оруулж бичсэн юм аа. 6 сар уйлж ээжийнхээ гарыг чилээж зураг шиг сайхан насыг нь зутраач хүн болсон би. Хөгшин ээжийнхээ малгай тухалж, ханын толгой тоолон өлгөөлж, эрхний шаргих чимээ чагнан эмээгийн бувтнах маанийн хүчинд хүн болсон би. Гурван айлд үргүүлж хорвоод үлдэх гэж тэмцсэн буруу энгэртэй баривч гурван ээжээр оюулж, эмнэлгийн өрөө дамжин ангир уураг залгилж, ижий бүрийн мөөмнөөс амь авч ургасан би. Босгондоо бүдэрч хөлд орсон, билүү чулуу гэж хэлд орсон, шилбүүр унаж тусад орсон, эрвээхэй барих гэж цэцгэн дундуур туучин эрээн даашинз дэрвүүлсэн балчир нас минь. Охин шигээ хайрлаж өсгсөн нахцыгаа онгоц болгон зуваацуулж өндөр дөргөх тоолонд гарынх нь чадлыг цуцтал дахиад дахиад гэж тоглосон амттай чихэр бүрийг надад өвөртөлж ирдэг ахынхаа нөмөрт эрхэлж өссөн балчир нас минь. Шүүдрийн усыг өсчүүлж арганжаатай морьд дөхөөлж амгалан талыг сэрээсэн балчир нас минь. Халбан бурианы голд чулуун гэр барьж товхон хисаа төшийн ар тэсийн голын хөндийд тоодорхон насаа үдсэн гэгээн дурсамж минь ээ. Энэ боломжийг ашиглаад Хөвсгөл аймгийн цэцэрлэг суманд суугаа хайртай ах Пүрэвсүрэндээ хайртай шүү, тандаа өдий зэрэгт өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа гэж нэр хэлье. За, ээжидээ зориулан нэг шүлэг бичсэн юм аа. Амьдрал гэдэг гэрлэн сүүдэртэй усаж үнэн худалтай холилдон оршдог алаг замбуйланд хүн болоод ээжий таньдаан ирэхэд хадаг дэлгэж сүв аягалж тосоогүйч хайран дэвсэж элгэндээ тэвэрч бүүвэйлсэн амь хайрлсан буянтан ээжий таныхаа л ачийг хариулгасан. Болохгүй гэсэн бүхнээст нь зөрж буцааж болохооргүй том алдахдаа л гэмшил ухаарал хоёрынхоо дундаас ганцхан намайг гэх сэтгэлийгт нь би мэдэрсэн. Одоо л таныхаа энгэрээс нэг унахсан цагийн хэрвэг төөрүүлж ээжийгээ залуу болгоод цайтлаа цайгаан хувааж хамт хөтлөгсөн хазайхад сэтгэлийг минь түшиж бүхтийсэн ээжийдээ хайртай гэдэг үгийг нэг ч удаа хэлж байгаагүй. Магад хожимдохоос л өмнө одоо л амжиж хэлье. Ээжээ, тандаа би дэндүү их хайртай. За, та бүхэндээ маш их баярлалаа.